Одоо тэрийн эсрэгуулан эрдэм шинжилгээний нэгдсэн хүрээлэн болон хөдөлгөн агжийн цагдаа хил онцгой шүүхэн шийдвэр зэрэг нийтдээ 11 сургуульт байна. Цаашид шинжил ухааны технологийн парк, бүрдэх алба болон тусгай хүчний сургууль, дотоодын зэргийн анги зэрэг 6 салбар нэмж байгуулах шинэ кампустай болох зэрэг төлөвлөгөөгөө ерөнхий сайдад танилцуулж байна. За дараа нь төрийн засгийн албан хаагчдын нэгдсэн имлэгт ерөнхий сайд ажиллаа. Анх 1933 онд байгуулагдаж байсан 2016 оноос эхлэн 160 гаруй мянган хүнд тусламж үйлчлэг үзүүлэхээр дахин байгуулагдсан нэгдсэн имлэг маа. 2017 оноос хилийн хөдөлгөөнд бүлэг байгуулж хилийн 60 орчим материалд очин хилчтэй үзэж оншилсан. За энэ онд коронавирустэй тэмцэх ажилд өндөр хувь нэмэр оруулж байгаад нь ерөнхий сайд талархал илэрхийлээ. Одоо төрийн засгийн албан хаагчдын нэгдсэн имлэг эх сараас эхлэн гэмтлийн тусламж үйлчлэг үзүүлэх гэж бүг мэдээлж байна. За мөн Монгол улсын ерхий сайд нийслэл болон 21 аймгийн цагдаагийн бие бүрэлдэхүүнтэй захим уулзалт хийлээ. Энэ үеэрээ захим гэмтрэхтэй тэмцэх нэгжийг улам хүчтэй болгох шаардлагатайг онцолсон юм аа. Иргэд Facebook, Twitter зэрэг гадаад улсад цэвэрлэлтэй шууд зохицуул их боломжгүй системүүдийг идэвхтэй ашиглах болсноор захим гэмтэр газар болж байгаа. Мөн түншлээ одоо олон нийтийн захим сүлжээ ашиглан худал мэдээлэл тараах, бусдыг гүтгэх, доромжлох, нэр төр алдар хүндэт нь халдах, улс орны аюулгүй байдал занл хийх ийм ажлууд хийж байгаа. Цагдаагийн байгууллага нь харилцаа холбоо мэдээллийн технологийн чиглэлээр төрөөс баримтлах бодлого цахим шилжилтийн үйл явцаас эрхэлж хадгалж болохгүй таа. Захим гэмтрийг өнгөрсөн оноос 2.7 дахин өссөн байна. Эдийн засгийн аюулгүй байдал, хүн амын удамын санд, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал занл хийж буй үндэсний аюулгүй байдлын эсрэг чимээгүй дан орлон сүйтэх ажиллагаатай тэмцгэд захим алба нэгж өндөр үүрэг олцоод ажиллах юм а. За мөн камержуултын нэгдсэн систем бий болгож ажиллахаар зорж байгааг хэлж байна. Хамгийн багадаа 60 мянган камераар бид улсын хэмжээнд бүрэн одоо томилох шаардлагатай. Тэр камерууд нь нэгдсэн стандарттай нэг удирдлагын төвтэй мэдээлэл хуваалцдаг олон ийм сүлжээтэй байх юм төвшнрөө бид танилцуулгыг хийлцсэн байгаа. Энэ 12 дугаар сард багтаж хоёр хувилбар яригдж байгаа. Нэг нь гэмтрэх зөрчлөөс улсын сэргийлэх хөлд нэмэлт өрсөлт оруулах замаа. Эсвэл тэл камерын тухай хууль гэсэн ийм хоёр хуулийн төслийг аль нэгээр нь их хурд өргөн барихаар ярьж байгаа. Бүх байгууллаг компани 50-100 метрт нэгдсэн нэг стандарт үхгийг камер тавих. За нэгдсэн систем бий болгох замаар гэмтрэгийг хэд дахин бууруулна. Хэрэг илрүүлэлт хэд дахин нэмэгдэнэ гэж мэдээж өгсөн юм а. Ерөнхий сайд хууль зүйн дотоод хэргийн яамд мөн ажиллаа. Үлийн 20-30 жилийн улс орны хэмжээнд энэ сахилга батдаг жоом ажлын хариуцлага ихэхэн сулрсныг таа бүхэн бүгдээр мэдчихэв. Одоо эмгцэгцэнд нь оруулах хэрэгтэй гэж байна. Энэ улс ягд хурдан дөрвөн өвчгүй байгааг нэг гол учир шалтгаан бол энэ сахилга батгүй дэг журамгүй анаарх байдал байна. Өвнөд бид нар бас тэхэс зовсох хэрэгтэй. Монгол бол алсарчсан улс. Хүний эрх хэрэгчлөө бид нар хөндөөгүй. Гэхдээ хүний эрх хэрэгчлөө бас хэмжээ хязгаар та. Хууль дүрмийн хүрээнд байна. Санхүүгийн хөрөнгө аргамжаа хололсын байгууллага Фатмын сарал жагсаалтаас Монгол улс гарахад мөнгө угаах гэмтрэхтэй тэмцэх хууль эргэцэн орчныг сайжруулсан хамгийн гол түлхэц усныг онцлон тэмдэглэлээ. Цаашид мөнгө угаах гэмтрэхтэй тэмцэх тодруулбал энэ ломбардуудын зээлийг зохицуулах, оюуны өмчийн багц хууль, арилжааны тухай хууль, хэрэглэгчийн гэрээний тухай, хар тамхи бэлгийн хүчирхийлэлд орногдуулах ялыг чангатгах зохицуултыг эргэн хувьд тусгах зэрэг, за мөн зөрчлийн тухай хууль, мал хулгалах гэмтрэхтэй тэмцэх урьдчилан зэргийлэх тухай хуулиуд зэргийг сайжруулна гэж салбарын мэрэгчлэнүүд хэлж байна. Таван тулгай гашин сухай чиглэлийн 240 км төмөр зүйн анхны суман шилжүүлэх хийгдлээ. 2600 мянган халуунаас